За сайн байцгаана уу. Энэ удагийн хичээлээр бид data.com сайт дээр хэрхэн шинээр хаяг үүсгэх талаар үзэх болно. За тэгэхээр data.com цэгийн мен гэдэг сайт руу оръё. За сайт руу ороход энэ дээр нэвтрэх болон бүртгүүлэх гэдэг энэ хоёр нэг товч байна. За нэг линк байна. За энэ линкэн дээр орвол за энд хэрвээ та хэрэглэж чад нэвтрэх хэсэг энд бол шинээр бүртгүүлэх хэсэг байна. За энд за бүртгэл, за кампан байхгүй хувь хүнээр бүртгүүлэх гэж байгаа бол за энэ хаос орхиод үзье. За бүртгүүлэх мэйл маань за ингл хэллэт hotmail.com за нууц үг за нууц үгээ давтна. За том жижиг үсгээс гадна тоо байх хэрэгтэй юм байна. За 15-аас их үүж болохгүй. За ингээд за хаяг дээр нь Улаанбаатар Монголиа гэж. За тэгээд утасны дугаар дээр 976 гэдэг хасаад утасны дугаараа бичнэ. За zip code нь за энд байна. За энийг шууд хуулаад тавьчи. За энд аймагт нь Улаанбаатар гэдгийг сонгоод за нууц үгээ хийцэн. За компани дээр бол хүссэн нэрээ бичиж болох болтой. За энд нь англи хэлгээд бичиж. За ингээд бүртгэл үүсгэх. А энэ миний энэ доор орсон пассворд дээдлээс өөр байна. Гинэ. За тэгэхээр энийг дахиад оруулъя. За одоо болцсон юм шиг байна. За одоо бүртгэл үүсгэх гэдэг дараа дараагийн хуудас руу явж байна. За ингээд шинээр бүртгүүлэхдээ латин үсгээр хайлгалан бичнэ үү гэсэн байна. За тэгэхээр энд за бимба эвермит за zip code оруулаг орхицсан байна. За zip code-а дахиж оруулаад энд за нууц үгээ нэр орно таарсан байх хэвээр. Zip code болсон утасны дугаар аймаг хот Улаанбаатар бүгд гайлгэлсэн. За одоо болсон байна. За олчлаа. За ингээд дарахад шууд ороод ирж байна. За ингээд миний данс гэдэг хэсэг рүү орох юм бол за удирдах хэсэг байгаа. За manage цэг data.com. За тэгээд энэ чинь нэг API юм шиг нэвтрэх юм байна. За manage цэг data.com цэг юм ээ гэдэг домен нэр рүү орж байна. За эндээс за энийг идэвхжүүлэх хэрэггүй. Энэ одоохонд ажиллахгүй байгаа. Тэгэхээр энийг excel чи. За manage orders гэдэг дотор list and search orders гэх юм бол энэ дотор яг таны одоо яг ямар ямар бүтээгдэхүүн авсан байгаа вэ гэдэг юмуд нь байгаа. Хэрвээ та domain-ер юм уу эсвэл web hosting ашигладаг бол энд чээ гарч ирнэ. За тэгэхээр би бол одоохондоо ямар ч үйлчлэгээ авах болохоор энд гарч ирэх байна. За анхаард тавьсаа баярлалаа.